та бүхэнд энэ гайхамшигтай сайхан өдрийн мэндийг тав хүнтэй хүргэе. Тэгээд бидний амьдралд ирсэн, хүрсэн, ирсэн 2021 оны гайхамшигтай сайхан мэндийг тав хүнтэндэ девшүүл яа. Тэг ирж байгаа 2021 он таны амьдралд, таны гэр бүлийн амьдралд, таны өрх удмын амьдралд эзэн бурхны гайхамшгаар нэгүүлсэл, ерөөл, хайр инэрлийг бас энэ ирж байгаа 2021 он дүүрэн а бэлхам дүрнэр ирээсэ хэмэ хөсч байна. Тэгээ бидний өнгөрсөн онд өнгөрсөн жилүүдэд а байсан тэр бүх зүйл бидний арт хоцорч цоошин нөл хэл найдвар цоошин баяр хөөр өнөөдөр бидний амьдралд шин ноонд ханд ирнэ гэдэг итгэж байгаа. За тэгэхээр 2021 онд өнөөдрийн хамгийн ихний нэм гариг энэ нэм гаригт би нэгэн чухал зүйлээр та бүхнтэй урамшуулж та бүхний зүрх сэтгэлд бас иж нүг хүрэлцэн очиосо хэмээс өсж байгаа нь өнөөдөр сайн мөдөнд бидний амьдралыг өөрчлөх агуу бурхны хүч чадал байдаг гэдэг энэ зүйлдер өнөөдөр та бүхэнд ярих хэв قصж байгаа. Тэгэхээр би өөрөө 1991 оны 12 сарын дундур анх сайн мөдийг сонсон. Анх сайн мөдийг сонсохдоо надаас гарсан хамгийн анхны реакц нь юу вэ гэхээр би монгол хүн учраас би буддист байх ёстой гэдэг тэр хариултыг одоо өөрийнхөө найзад хэлж ирсэн. Тэгээд найз минь одоо Есүсийн тухай яриа, цуглаан дэ очих тухай ярихд би юу ч хийсэнээр би Монгол хүн учраас би буддист байх хста. За хөдөөгөр мэдээж 991 он гэдэг бол одоо бид тэр дөнгөж коммунизмаас гарч исэн тэр үе. Тэгэхээр ихэнх хүмүүс ялангуяа бидний үеийн залуучууд бол бүгд эрэ ямар нэгэн шашинтай байгаагүй шашингүй үелтэй байсан. Тэгсэн хэрнээ Монгол хүн бол одоо буддист байх хста гэсэн тэр ертөнцийг үзэх тэр үйл санаа бол бидний амьдралд байсан ба. За удалгүй би христийн цогт очсон. А тэгэнт христийн цогт очод хамгийн түрүү мэдэрсэн зүйл гэвэл а тэр цоглоноос одоо юруусын тэр амар тайвныг амьдралдаа мэдэрсэн. Үнэхээр цорын ганц эзэн бурхан байна уу. Өнөөдөр энэ ертөнцийг бүтээсэн, миний амьдралыг бүтээсэн, миний амьдрал үнэхээр а ивэл нэгүстлийг өгдөг тийм эзэн бурхан байна уу гэдгийг бол би амьдралдаа маш их хайжсэн. За онцгойлон би а энэ амьдрал төгснө гэдгээс боллоо яста ухтлаа айдаг байсан. Харин бид нар сайн мэдээг сонсоод сайн мэдээг уншаад а шин гэрээг уншаад библикийг одоо шин гэрээний хэсгээс унших тусам миний амьдралд юу орсон гэдэг нь үнэхээр тэр цорын ганц амьд намайг хайрч өөрийнхөө амьдралыг миний төлөө өргсөн эзэн Есүс Христ энэ сай мэдээний хүч шатал миний амьдралыг өөрчилсөн баа. За тэгэхээр мэдээж сай мэдээ бидэнд амьдралыг өөрчлөх хүчиг бурхан эзнээс өгдөг. За энэ тохио бүгдээрээ өнөөдөр Ром номын 1 дүгээр бүлгийн 14-өөс эхлээд та бүхэндээ уншив үг. За роннамин 1-р үгийн 14-өөс 16-дэр Паул багш промотын чуулганыханд хандаж юу хэлсэн гэхээр энэ үгийг хэлсэн мэнд бүгд нэгтгэе. Грекчүүд болон бусад үндэстнүүд. Миргэн болон мөнх хүмүүсийн хин хиндэн би өртөө. Тэгв миний хувьд рон байгаа таа нартч гисэн сайн мөдэйг тунгалахыг туйлас их хүсэж байна. Би сайн мөдэнээс огтхонч ичихгүй. Учир нь Ин сайн мэдээ бол их төрч хүмүүрийг юуны төрөнд эвдээчүүдийг түнчлэн грек хүмүүсүүдийг түнчлэн харь хүмүүсүүдийг мülхийн авралт хөргөх бурхны хүч чадал юм а гэдэг юма. За тэгэхээр бид нар бүгдээрээ Паул багш хим гэж хим байсан бэ гэдэг талаар бид нар бүгдээрээ сайн мэдж байгаа. Паул агш бол өөрөө чуулгыг ишргүүсгч. Тэрээр үүс намын 7 дугаар үеийн А 48-аас 7 дугаар бүлгийн 58-д Тэрээр яс нэр сайн мэдээг ярьж гэрчилж сайн мэдээний төлөө өөрийнхөө бүх амьдралыг зориулжсэн тийм хүчрэг итгэгч Стефаныг Христийн итгэлийн төлөө чулуугаар шидэгдэн алахдад Паул гэдэг хүн өөрөө тэнд тунд нэмжигч ньсэн. Тэр түүнийг одоо алах тэр шалтгааны түүнийг алах тэр хадлгыг тэр Саул гэдэг хүн өөрөө удирдах хүмүүсүүдийг зохион байгуулж Аа тэгээд тэр хүмүүсүүдийн одоо дэмжигч нь болж зогсчихсэн ба. Гэтэл өөс номын 9 дуурал дээр тэрээр яасан? Гэтэл Христэд итгэжтэй зөвхөн Ирсэлем дотор хавчаад төдэгүү тэр Дамаск гэдэг хотод хавчихын тулд тэр яасан? Гэтэл тэр гүн тахиачас захиа аваад Дамаск хотын Христэд итгэжтнийг хавчихын тулд явсан байдаг. За тэгээд үргэлжлүүлээд бид нар ингэж дээд өөс номын 9 дууралгийн 20-ыг харах юм бол тэр ихний гайхамштай нэг үзлэр аврагдж сайн мэдээг өөрө тунгалддагос нэгэн зэрэг дамаск явах тэр замда тэр мөчтө амьд эзэн Есүс Христ те нүрт тулан очирч эзэн Есүс өөрийн юрсын арга замаар өөрийгөө түнд илчилж а тэрэр 3 хоног хараагүй болж юуч идэж юу юуч ууж чадахгүй болоод тэгэд амьд бурхныг өөрийнх нь зүрх сэтгэл мэдэрдэг тэр үеэс эхлээд тэрэр өөрө чуулгыг хавчих хүмүүс маань чуулгыг одоо таригч хүн болсон Хирист итгэдэг хавчдаг хүмээн христ итгэдэг түнгүдэг тийм хүмүүс юм байна. За тийм учраас Паулогш хожимн Филиппойн номын 3 дугаар бүлийн 7-8 дээр юу хэлсэн гэвэл миний амжилтаа олсон бүх зүйлийг би христийн төлөө ашиггүй юм таоцно гэж өөрөө хүртэл хэлжсэн. Нэгсэн до энэ үг нь ямар утга учиртай бэ гэвэл Тэрээр амьдралынхаа жинхэнe утга учирыг олсон гэдгийг хэлж байгаа. Тэрээр нэр хүнд байсан гэвэл нэр хүнд байсан. Тэрэр хүмүүсийн дунд алдар нэр байсноо байсан. Тэрэр боловс боловср байсноо байсан. Тэрэр хуулийн дагуу ариун амьдралыг мүшгэжсэн үү мүшгэжсэн. Тэрэр өөрө филбойн номдэр хэлсэн. Надад энэ дэлхийдэр байсан бүх нэр алдар, хүндлэл, боловсрал, мэдлэг, ариун амьдралын төлөө зүтгсэн зүтгэл бүх зүйл байсан. Харин Христийг би олсны дараагаар би энэ болгоныг бүгдийн ямар ч ашиггүй бүр хог шаар мэд үзэж Би христик ассанда туулын их баяр тань энэ бол эзний надад ирсэн нэг үсэл эзний миний амьдралыг өөрчсөн тэр бурхны агуу хүч чадлымаа гэдгийг өөрөө гэрчсэн ба. За тийхүү Паул Огшман Ром нэмийн өнөөдөр бидний үзэж байгаа Ром нэг хамгийн сүүлийн хэсгээр юу гэжсэн вэ? Тэр би зөвхөн христик нэр нь тунглагдаагүй тэр газар христийн нэр хаан тунглагдаагүй байна. Христийн нэр хаан ярагдаагүй байна. Тэр газар би Христийг түнгөхыг туулын их хүсчээ нэ гэдэг нь бол хэлсэн байдаг. За тэгэхээр бүгд нөөс бүгддэр харъ л да. Паул агш хэрхэн өөрийнхөө амьдралыг тээ эзэн зориулсан бэ? Тэрэр Ром Ром гэдэг энэ хотод одоо энэ захиаг бичих мөрчтэй мөчдөө хизээ очиж үзье. Тэрэр Ромийн хандж өөрийнхөө итгэлийн амьдралын бараг 30 жилийн тэр үйл бодлыг Тэр этгээл үнэмшлиг багцлж Ром гэдэг хотыг хандж энэ урт захиаг бичсэн 16 бүлэгтэй. Тэгэхээр олон түүхчид эрдэмтэд энэ Ромынханд бичсэн захидлыг уншиж судлаад өнөөдөр Паул багшийн амлирд байсан тэр философ, теолог а түүний амлирдээс үйлчлийн хамгийн бүх үнцний бүгдийн шингээсэн ном болол Ром ном юм а гэдэг бол утга хийсэн ба. Тэгэхээр Ром ном бодот а өнөөдөр үнхээр гайхамштай юм шүү дээ сайн мөдөний утга учир гэж юу вэ? сайн мөдөний үнцэн гэж юу вэ? хүн төрлөлтөн яагаад гим нүгэд автагдсан бэ? хүн нүгэн төрлөлтөн гим нүглөөс аврагдсан дүнд яг юу хэрэгтэй юм бэ? аврагтэн төлөө бид нар энэ дэлхий дээр ямар зүйл хамдах хэрэгтэй юм бэ? гэдгийг энэ энэ ром ном а одоо ром чуудад бидсийн захаа төр чигээр нь болоо багцж өгсөн ба. тэгэхээр ром номыг уншна гэдэг бол баг библик төр чигээр дүгэнч бичсэнтэй адилхан. Бивд төр чигэрний дүгнэж уйссантай адилхан төр чухал агуулгыг бол Ром ном одоо Ром хотынханд бичиг захиа олоод бидэрт харуулдаг. Харин бид нөхөн хамгийн ихний ичлэгийг л уншиж байна. Ром номын 1-4 үүлгийн 14-аас 16 дээр Паулакши юу ч хийсэн гэдэг би тав бүхэнд өөртөө би тав бүхэнд сайн мэдээг тарах үр навтд байна. Би нэгэнт эзний нигүүлсэлээр би аврагдсан юм бол төр нигүүлсэл төр өрөлийг өнөөдөр та нарт ч ихсэн ромч тандрд ч гисэн а мэн танаар дамжуулан бүр испань хүртэл энэ сайн мөдийг тунглахыг би туулын их хүсэж байна гэдгийг хисэн нэгсэндэ бүгдээ яг энэ пауд гэдэг энэ хүний энэ мундаг багшийн сайн мөдөд тараагчийн зүрх сэтгээр бид нар сайн мөдөд нь ямар их гал дөрөлзөн асаж байгааг бид нар мэдчихэн түүний амжилтын туулын утга учир бол зөвхөн христийн сайн мөдийг л хүмүүст тунглахыг туулаас хүсэж байна 2021 он өнөөдөр бидний хувьд манай грэйс стенд байблод цуглааны хувьд магадгүй өнөөдөр ингэ номлыг уншиж байгаа Монгол дага олон Христэд итгэгч, даргасан Монголчууд итгэж бидний хувьд 2021 он сайн мэдээний гайхамштай тим давалгааны жил байгаа сайн мэдээний хэсэг. Сайн мэдээ таны амьдралд нэгэн өдөр ирсэн. Тэр сайн мэдээ таны амьдралд ирсэн тэр өдөр таны амьдрал бүрэн өөрчлөгдсөн. Таны амьдралын утга учир өөрчлөгдсөн, таны амьдралын зорилго өөрчлөгдсөн, таны амьдралын үнц нь өөрчлөгдсөн. Та амьдралдаа туулын их баяр хөөр амар тайвн нэг болж авсан. Харин таны амьдралыг өөрчсөн энэ сайн мэдээ. Өнөөдөр зөвхөн тантай үлдэх биш. Таны амьдар зогсох биш. Харин энэ сайн мэдээ. Танайд дэмжуулсан бусад хүмүүс рүү таны найз нөхөд гэрүүл ур үндсэнд л яваас гэсэн энэ зөргсдгдэр өнөөдрийг энэ номлыг тав хүнте хаалцахыг хүсэж байна. Тийм эс Паулаг шүүгч хэлсэн гэхдээ сайн мэдээ өөрөө бурхны агуу хүч чадныг агуулж өгдөг. Нэг чэн до Паулаг яг энэ гурван ишлэл дээр юу гэж хэлсэн юм хэлээр би өнөөдөр бусдад сайн мэдээ тараах үр надад байна гэдэг хэлсэн. Энэ бол мөнгө төгрөгийн үр биш, энэ санхүүгийн үр биш харин сайн мэдээг тараах тэр үр, өр, тэр үртэс сэтгэл Босдо сайн мөдэй тарах тэр их гал алуун зүрэгсдэгдийн тухай хэлж байгаа. Паудагч дараанийас нэгтер сайн мөдэнээс би хизээч ичихгүй хийцэ, гэдэг хэлсэн. Сайн мөдэнээс би хийчих хизээч ичихгүй. Яагад бол энэ сайн мөдэй гэдэг бол сонссон хүм болгоныг еврейчүүдийг, европчүүдийг, харь үндснүүдийг, монголчуудыг бүх үндсдийг бурхны авард авчрах агуу хүч чадал юм а гэдэг хэлж байгаа. Тэр энэ дэлхийдэр байгаа энэ дэлхий бүтээсэн эн орчлын эртэнцгийг оргохосноос бүтэсэн тэр эзэн бурхны хүч чадал өнөөдөр энэ сайн мэдээний эн үнцэн дотор нугдчихвэ. Тэгэхээр сайн мэдээ гэдэг бол маш их энгийн байдаг. Сайн мэдээ гэдэг бол бид гим нүгэлтэд бөгөөд энэ гим нүгэлтээс аврагдчих цорын ганц арга замыг бидний төлөө хүм болон ирж амьдэрсэн Есүс Христ дээр. Есүс Христ эндэр өхлөөр дамжуулднэр загалмайн өхлөөр дамжуулан Бидний гим нүгэл уучлагдаж ертөнцийг бүтээсэн, биднийг бүтээсэн цорын ганц амьд эзэн дээр очих цорын ганц арга замыг эзэн Есүс Христ бидэнд нээж өгсөн ба. Түрүүн би номдныхан ихэд хэлсэн. Би монгт хүн ухрас би буддист байх хстаа гэсэн тэр ертөнцийг үзэх үнэ санаа бодол санаа миний амьдралд өөрийн ирэхгүй орчсон байсан. Мангд би тэр 2021 настай байсан. Тэгсээр хий нэ би өөрөө нэг Одоо буддийн ном содөр уншаад тэн түнссгэлдэг байгаагүй. Би өөрөө коммунист үзэл бодолтой байсан. Тэгшиэр нэ би монгол хүн учраас би бол буддист байх ёстой гэсэн тэр нэгэн бодол санаа байсан. Харин би өнөөдөр библийг уншиснараа. Өнгөрсөн 30 жилийн турш олон библийн сургуулиудад суралцаж төгснөөр энд дэлхийн түүхүүдийг уншиж мэдсээр би юу ойлгосон гэхэлээр сайн мэдээ гэдэг бол яг Paul Augustine Romonomy нэг төрөл үлэгдэр хийсэн шиг. Сайн мэдээ бол хүний амьдралыг өөрчлөх цорын ганц хүч чадал юм а гэдгийг би өнөөдөр өөрийнхөө амьдралаар ч гисэн гэрчилж байна. Яагад бол бурхны хүч чадал гэдэг бол сайн мэдэн дотор нуугдсан байдаг. Сайн мэдээ үнсчлүүдийн амьдралыг өөрчилдөг. Сайн мэдээ хүн хүний амьдралыг өөрчилдөг. Сайн мэдээ өнөөдөр гэр бүлүүдийн амьдралыг өөрчилсөн байна. Бүгд төрөөс жоохон сурэй, тавчхан бүгд төрөөс сурэй өнгөрсөн 30 жилийн турш өнөөдөр сайн мэдэн Монголд орж ирсэн. 1990 оны ихээр Монголд ардчлал дүнжиж орж ирсэн. Яг тэр 1989 он 90 онтой зэрэгцээд гадаад байгаа олон христит итгэгчид Монголд орж ирэх боломж нэгсэн м. За тэр үед мэдээж Монгол нөгөө социалист системд задран унаад тэ одоо Засаг төрний мөнгө төгөргүү болоод яаж явах ву энэ засаг төрийг яаж цааш нь авч явах ву ямар мөнгө төрөлд ямар системтэй холбогдох ву тэг ямар системийг бид нэр сонх ву гэд мангад олон зөвлөө тэр тухайн үед байсан засаг төрийн удирдлагч нар байсан баг харин нөгөө талаар Монгол Улс тэр үед гадаад орчмотой нэгцэн гадаад улс орнуутай нэгцэн за тэгээд монголчуудад ирсэн хамгийн анхны тусламжуудын нэг нь бол яг аргагүй христэд итгэчдийн тусламжууд байсан тэгэхээр Монголын зохийд оны эхэн үед Монгол гаднаас маш олон их хэмжээний тосомж орж ирсний ихэнх хувь нь бүр ихэнх хувь нь Христэд итгэгч хүмүүсийн илгээсэн тэр Христэд итгэж хүмүүсийн байгуулсан тэр байгууллагаар дамжуулсан Монгол маш хэмжээний одоо тосомжууд ирсэн. За яг үүнтэй зэрэгцээ Монгол сайн мэдээ жинхэнэ утга ухраараа монголчуудын дунд тархаж эхэлсэн байна. За тэгээд духон үед бол мэдээж дандаа Одоо залуучууд Христийн сайн мэдэн дэлгэсэн 20-та 25-та Магдау ихэнх одоо одоо юуг одоо өсөр насны залуучууд 20-дгууд Христийн сайн мэдэн анх удаа итгэсэн. За тэгээд Монголд хамгийн анхны чуулганууд ирээд оны ихэнх үед байгуулагдаа. Тэр чуулгануудаар дамжуулан Монголын нийгэмд Иесний сайн мэдээ болтол тархаж ирсэн ба. За тэгээд бидний мэднэ өнгөрсөн 30 жил Библийн энэ үнэн утга учир Библийн энэ гайхамшигтай сай мэдээ мэн мэн хүмүүсийн амьдралд өөрчлөлтүүдийг авчирсан. Одоо ч гэсэн авчирсаар байна. Монголын олон олон шарынгуудад өнөөдөр Монгол дагаа олон хүмүүс үнийг хүлээн зөвшөөрч чадна. Ялангуяа тэр 90 оны дунд үед а монголчууд картын бараанд орсон үед эдг хоолгүй байсан үед тэр шарынгуудад байсан олон зуун хоригдлуудын хооллож тэмжээж байсан. Цорын ганц хүч бол Христийн Хиristд итгэждийн илгэсэн тэр хоол хүнсний бараа тэр үйлчлэл байсан гэдэг өнөөдөр биднийд тэр үйлчлэл дамжилan олон хоригдлууд сайн мэдээг сонсож хиristд итгэж амьдрал нь өөрчлөгдөж өнөөдөр тэдний амьдрал өнөөдөр бүр аа бүр орвонгороо эргэжлэх өнөөдөр олон хүмүүсөд гэрч чадна Ирээдүйн оны дунд үед олон гэр бүлүүд санхүүгийн үед хямарч санхүүгийн байдлаар хямарч олон иргэдүүд мань архинд орж Амьдрала алдаж байхад Христийн сайн мэдээ тедрэлт хүрч олон мянган архын дорсон залуучууд амьдралаа өөрчлөгдөж байсныг өнөөдрийн амьдрал биднээ гэрчилнэ. Тэр хүмүүс өнөөдөр сайн сайхан амьдарч олон гүр хүүхдүүдтэй болж, үр удм нь гайхамшигтайгаар өрөж байгааг өнөөдөр Монголын нийгэм гэрчилж чадна. Өнөөдөр сайн мэдээ Монголд өнгөрсөн 30 жил өнөөдөр нийгмийн өндөрлөгдөж байна нийгмийн донд өдөж байна нийгмийн доод давхаргад чи христийн сайн мэдээ библийн сайн мэдээ монгол улсыг бол уурчилж байгаа тэгэхээр би христэд итгэлээгээд бид нар өнөөдөр монгол хүн байха боломжгүй шизээч байхгүй шүү миний цусны монгол миний өнөрмнө монгол миний төрхмнө монгол миний хилмнө монгол би хүний яаж өөрчилж чадах юм бэ би христэд итгэдэг гээд би americ хийж болохгүй Би Христэд итглээгээд би өөрийнхөө арьсыг хуулч чадахгүй. Би Христэд итглээгээд би өөрийнхөө цусыг сож чадахгүй. Би насан турш Монгол хүм хээрэл байв. Харин миний дотор цорын ганц эзнийг мэдсэн тэр хүч хадал өнөөдөр нуугдчихаг. Тэр хүч хадал Монголын улам хайрлах сэтгэлийг бид нарт өгдөг. Тэр хүч хадал Монголчуудаа энэ сайн мэдээг хүргэх тэр гал халуун байдал бидний дотор улам мэлгэх асаадаг. Тэгм учраас өнгөрсөн 30 жилийн турш Монгол сайн мдээ Монголын үндэсг болон бүрд айл болгонд хүрч ирснийг өнөөдөр монголчууд бид нэг гэрчлэж чадна. Өнгөрсөн одоо 2020 онд бид нар бүгдээр мэдж байгаа одоо энэ ковидтай холбоотой янз бүрийн таарамжгүй мэдээлэл сөшлөөр гарсан. За тэгээд үүний уршгаараас оо энэ сүмийнхэнд одоо ковидыг тий одоо сүм дотороо тарааж гээд одоо энэ христийнхэн бол ерөөсөөр баг л вирус тегчнэр А Христийн л одоо энэ ковид ингэ суглараад ингээд тараагалаа нэгэл за тэгэл төрнөөс үнслэл одоо Монголд байгаа маш олон Христэд итгэждэг Христэд эзэх чуулгануудыг хавчих муугаар хэлэх тэг ян цөрийн байдлаар засаг төрөөсч бай гэр бүлийн байдлаасч бай Христикнийг муулах явлал сошиалли ертөнцид бол 3 4 5 сар бол маш их давлгаасан. За гэхдээ би нэг жихул зүйлийг л хэлж чадсан. Хиristэд итгэвч монгол хүн монгол улсынхаа сайн сайхны төлөө залбирч монгол төмнөө өөрчлөлтөхийн төлөө өөртөө зориулж чадах тийм хүмүүс юм а гэдгийг нь хэлж чадна. Хиristэд итгэвч бид нар хиristэд итгэлээгээр бид нар эх орныхоо өөрчилж чадахгүй бид иргэнчлээ бид нар өөрчилж чадахгүй бид нар өөртөөх нь цусыг өөрчилж чадахгүй. Бид нар монгол хеврээл үрд байх бол хүмүүсч харим бид нартай хамт өнөөдөр сайн мэдэн өнөөдөр монголыг минь өөрчилж монголын нийгмийг минь өөрчилж нийгмийн ян зүрийн тэр хүнд хэцүү асуудлууд Христэд итгэждэг үр нөлөгөөр баг багаар өөрчлөгдөсөн хүмүүс ч байна. Магд тү өнгөрсөн 30 жил тэр айхтар өөрчлөлт гараагүй байж магдгүй л дээ. Магд тү Христэд итгэж хүмүүсүүдийн зарим нь зарим зам маань зарим маань итгэлийнхан амьдрал бүдэрч унснаас болж Христийн Тэр сайн мэдэн үн цэнийг алдагдуулсан зүйлүүд гарсан ч ажиж магадгүй. Одоо гарч байгаа ч ажиж магадгүй. А теглээгээд Библийн үг өн хизэж үн утга учраа алдахгүй шүү дээ. Тэгм учраас сайн мэдэн өнөдөр Монголыг өөрчилж байгаа. За нөгөөдлөр сүүлийн үед ялангуяа бас сошиал медиагаар монголчуудын нэг ярьдаг зүйл нь бид нэг буддист учраас бид нар монгол учраас бид нар буддист байх хэвээр буддизм бол монголчууд бидний одоо уламжлал шашин гэж маш их ярьдаг. Харин суудлыг эрдэмтэд судлаад зөвхөн Христэд итгэдэг эрдэмтэд төдийгөө одоо Христэд итгэдэггүй өөр шашнатай монгол эрдэмтэд түүхчид юу илүү гаргаж ирнэ гэхлээрэ одоо Христ ихэл одоо Монголын газар нутаг дээр 700 800 жилийн өмнө тэр хараа 1000 жилийн өмнө байсан гэдгийг олон талаар гэрчлсэн байдаг. За онцгойлон энэ тухай бол 13 дугаар зууны монголын эзэн гүрний амьдрд бол христ итгэлийн нөлөө маш их хүчтэй байсан гэдэг нь бид нар хэлж чадна. За мэдээж энэ тухай маш олон зүйлүүдийг ярих боловч би та нарт хідгэн чухал магадгүй та нарын сайн мэдж байгаа мэдээллийг үгээр. Жишээлбэл бидний одоо нэтс тэг одоо Монгол улсыг одоо төр засгийг тэг Монгол улсыг англан байгуулсан тэр эзэн гүрнийг үндэстэж англан байгуулсан бидний одоо эзэн Чингис хаан байна хамгийн 6 одоо овг аймгийг нэгтгэж өөрийнхөө эзэнт гүрнийг тунглаж байхад тэр 6 аймгийн дөрв нь Христ итгэлтэй Несторийн одоо шашинтай тийм овг аймг байсан гэдэг өнөөдөр түүхчид баталж байгаа. За тэгээд түүнээс улдбаад одоо яг Чингис хааны хажууд маш олон нөлөө бүхий олон суржилт гэр бүлүүд бүгдээ Христэд итгэдэг Несторийн урсгалын итгэжнэр байсан гэдэг өнөөдөр түүх гаргаж байгаа. За тэгээд онцгойлон өнөөдөр Чингис хааны хамгийн баг хүүгийн гихнэр Сорхогтааны Бэг гэдэг нэгэн хүчирхэг эмэгтэй Монголын эзэнт гүрнийг байгуулахад маш маш онцгой нөлөө үзүүлсэн тэр хатан бол өөрөө хереш нэтгэлдэй байсан гэдэг өнөөдөр түүх батлаж байгаа. Түүний сургаж хүмүүжүүлсэн дөрвөн хүн дөрвөлөө Монголын эзэнт гүрний хүчирхэг хаадууд байсныг бид нар сайн мэддэж байгаа. За тэгээд Сорхогтааны Бэг хатны а хүү одоо а хувлахан ман роми ханд захиа бичсэн тэр түүх өнөөдр түүгийг бол бид нар сайн мэднэ тэрэр хувлахан захиа бичтэ яг юу хийсэн гээлэр роми одоо поп захиа бичээд хэрэг та надад 200 илгээтийн эздийг өөрийн шишнийг миний газар нутгад дээр миний эзэнт гүрэн дээр тэр христ итгэдэг сайн сурталч чадах Тэм 200 илгээтийн гидтийг илгээх юм бол миний газар нутагт миний эзэнд гүрн тэр чигээрээ та бүхний энэ шашныг энэ итгэл үнэмшлийг хүлэн авахд бэлэн байна гэсэн цахаг хүртэл явуулжсэн. Харин харамсалтай нь духан уйд Европт Олс төрний хөвд тогтргүй байсан учраас 200 илгээтийн эзэн 200 номдөгчнөөр явуулах ямар ч шалвар боломжгүй зөвөн 2 өдрийн явуулсан тэм төх байдаг. Тэгм учраас би үгээр өнөөдөр та бүхэнд юу гэж хэлмээр нэхлэр А бидний өнөөдрийн энэ их утүмшил Христийн сайн мэдээ зөвхөн өнгөрсөн 30 жил Монголын түүхэнд байгаагүй гэдгийг тав хүнд хэлмээр байна. Харин энэ бол бидний газар нутгаар бидний үг дээ чин дунд 100 100 жил өвлөгдөж ирсэн юм а гэдгийг бол хэлдэг. За үгүй шээ нэг дахиад нэг түүхийн баримт хэлэхэд ойролцоогоор одоо 200 гари жилийн өмнө 1800-аад маш олон илгээлтийн гиздүүд сайн мэдээг тунгалж байгаа хүмүүс Монголд амьдарч байсан. За тэдний нэг хийсэн онцгой зүйл нь болохоор 1846 онд Библийг яг монгол хэлээр бүтэн орчуулгаар нь орчуулсан тэр түүх өнөөдөр хинч арилгаж чадахгүй тэр жухал тэр түүхэн баримт өнөөдөр бидэн байна. За өнөөдөр энэ олон зүйлүүдийг яриахаас цаарагдад би нэг нэгэн чухал хүний тухай ярьмаар. За энэ хүн бол дэлгэмчэн дээр таанар зургатаган гарч байгаа Джеймс Гилмер гэдэг хүн байна. Тэрэр મેгнэм 143 онаас Мэгнаэмч 93 оны үед амьдрахта сүлийн 20 гарам жилийг монголчуудын дунд амьэрсэн хүн ба. За тэрээр Бээжинээс аа тэгээл Монголын хамгийн хойд хил байсан Хякт руу маш олон удаа аялдаг. За дунд нь мэдээж нийслэл хүрэнд олон удаа тэг олон жил амьдарч аялд явж исэн. За тэгээд энэ Джеймс Гилмер болохоор ойроо цаг 30 мянган гарам монголчуудад эмнгийн анхны шатны тосомжийг үзүүлж исэн. За тэгээд түн Одоо Монгол хэл заасан хамгийн анхны монгол хэлний багш нь бол оо лам ховор хүн байсан байгаа. За тэгээд тэр лам та ойрцоогоор 3 сар хамт амьдарч тэгээ Монгол хэлийг сурж исэн. За тэгээд мэдээж 20 жилийн турш монголчуудын дунд амьдрахдаа тэрээр монгол хэлийг өнөөдөр маш сайн эзэмсэж монголчуудаа оо чөлөөтэй ярьдаг. За тэгээд түүний хийсэн хамгийн гол зүйл нь болохоор нийгмийн тал дээр монголчууд маш их зүйлүүдийг тэгээ оо хийж гүйцээсэн тийм хүн байна. Ахи те харамсалтай. Энэ хөний амьдчин төр 20 оо 20 орчим жилийн хугацаанд бол маш баг үрдэн гарсан. Мангт нэг юм уу хоёр Христэд итгэдэг хүн монголчуудын дундаас гарсан уугүй юу сайн мэдэхгүй. Тэгэхээр түүний үрдэн бол маш их бахтай. Гэхдээ тэрээр 100 гаад жилийн өмнө 100 гарам жилийн өмнө монголчуудын дунд амьдэрч өөрийнхөө гэр бүл үр хүүхдүүдийг энэ сайн мэдэнэний төлөө өртөл золиослж байсан. Энэ сайн мэдэнэний төлөө монголчууд бурхны тэр агуу хүч чадал Босно сайн мэдээг тунхлахын тулд өөрийн амьдрыг зориулжсэн нэгэн чухал хүн бол Жеймс Гилмэр гэдэг хүн байна. Энэ бол Шотландаас гаралтай шотланд хүн баган. За тэгээд Лондоны илгээлтийн нийгэмгээр Монголд ирж амьдарчээсэн монголчуудын дунд амьдарчээсэн хүн ба. На тэрээр өөрө нэгэн чухал номыг бичсэн байгаа. За тэр нь болохоор 1882 онд бичигдсэн Монголчуудын дунд дэн гэдэг нэгэн ном. За тэгэхээр сүлд харахад энэ ном бол яг а, А Amazon-д англи хэлээр байгаа, бас монгол хэлээр байгаа. Тэгэхээр энийг монгол хэлээр бас унших боломжтой байгаа. За миний хувьд болохоор энэ номыг би англи хэлээр нь уншсан. Тэр тухайн үед 1800 оны сүүлээр монголчууд яаж амьдарч байсан, тэр нийслэл хөрөнгө ямар байсан, монголчуудын ахуй соёл ямар байсан гэдэг талаар маш их мэдээлдэг өгч чаддаг мундаг ном. За тэрний энэ ном дотор нэг чухал бүлэг байгаа нь монголчуудын тухайн үеийн Авто шашинтай ихэвэл бишрэлтэй холбоотой нэгэн чухал бүлэг орсон ба. За тэгэхээр би энэ номын 210 19 дэх хуудаснаас би инж татаад өөрийнхөө орчуулгаар та бүхэнд уншиж өгье. За тэгээд Джеймс Килмэр юу гэж ирсэн гээд энэ үгийг бичсэн байдаг. Зөвхөн үнэн л тэдний мэдлэгт хүрэх чадвал мурхан өөрийн цагт мөн өөрийн арга замаар тэр бүхэл монголчуудын дундч бүх саадыг давн Энхүү үнэнд тэдний зүрхэнд амьд хүч чадал хөргөж бусд монголчуудынхаа өмнө бурхны хүлэн жившөөрч өөрсдийн жишээгээр бусдыг дагуул чадах хүмүүсийг дуудан гаргаж чадна гэдэгт би эргэлзэхгүй байна химийн битсэн байдаг. За тэгэхээр энэ бичээсэн одоо яг энэ бичэд үдээсэн гол зүйл нь болохоор тухайн үед өөрө крестик дагдаг монгол хүн гарч ирээсэ гэж үнэхээр туулын гих өссөг. Харин үрд үнд нь магадгүй 1 2 ч юм уу үрд нь туулын магадгүйсэн. Тэгм учраас энэ хэсгийг бол бид н Джеймс Гилмэр гэдэг энэ агну хөний залбир байсан бахаа гэж бодсон. Тэрэр яасан гэдэг зөвхөн Библийн энэ гайхамштай үнэн энэ сайн мөдөний хүч чадал. Тэгэ эзэн бурхны яг төлөссөн нэгэн цагт монголчуудын дунд тэдний зүрхэнд хүрч өөрсдийн амьдралын жишэгл олон монголчуудыг сайн мөдөнд авчрах тэм дагалтч нар түрэн гараасаа хэмээн залбирчээ гэж энэ хүн хийсэн ба. Тэгэхээр Магадгүй энэ хөний залбиралаас хойш ойролцоогоор бараг 100 гаруй жилийн дараа Монгол сайн мөдөний маш хүчтэй давлга өрнөсөн байдаг. Тим учраас Паул багшийн хэлсэн энэ үг өнөөдөр монголчууд монгол иргэч бидний зүрхсгийг дахин үрдэх сайн мөдөний төлөө үрдэг тим хүчтэй урам зориг байгаасаа хэмэ өнөөдөр би тавхныг хөсч байна. Ром номын 1-4 үүлгийн 14-өөс 16 дахь Паул ах юуг хэлсэн бичсэн их лэр гэрээчд болон бусад өнцгтөөд Мэргийн болон мөнх хүмүүсийн хин хинд нь би сайн мөдөний өртөө. Тэгм миний хувьд рон байгаа та нарт ч мөнг сайн мөдөгийг тунгтыг тоолын гихвэч байна. Учир нь би өөртөө хүлээн авсан сайн мөдөнийг үзеж ичихгүй. Яг тэгвэл миний тунгдж байгаа энэ сайн мөдө э итгэвч хүм болгоныг еврейчүүдийг мөн грек хүмүүсийг бүх үндсдгийг авралт хөргөх эзэн бурхны хүч чадал юм а гэдгийг хэлсэн юм. Тэгвэл чи сайн мэдэнд авруулын хүч чадал ноогддож байгаа. Өнөөдөр сайн мэдэнд үндснийг өөрчлөх хүч чадал ноогддож байгаа. 2021 он өнөөдөр энэ сургаалыг сонсож байгаа таны хувьд сайн мөдөний гайхамштай давлгааны он жил байгаасаа хэмээ хөсөж байна. Бид н сайн мөдөнөөс огтгомж ич хэрэггүй. Яг бол энэ сайн мөдө өнөөдөр таныг өөрчилж чадсан юм болол. Энэ сайн мөдө хэн нэгнийч ихсэн өөрчлөх хүч чадал байга. Тэгм учраас Энэ цаг бол эзний цаг мөч хэдийд бид нар итгэх ш та. Эзэн өнөөдөр энэ сайн мөдний цоошин давалгаан өнөөдөр монголчууд бидний амьдралд авчирч байна. Монгол чуулганд эзэн сайн мөдний цоошин 90 үеиг өнөөдөр авчирч байгаа. Өнөөдөр сайн мөдө Монголд оч ирээд өнөөдөр 30 жил болж байна. Нэг ч на 30 жил гэдэг бол нэг бүхэл бүтэн үе өнөөдөр өнгөрч байна. Өнөөдөр бид нар өөртөө 20 настай тэнд залуучууд хүнтэй гэрлээгүй байсан боллоо Өнөөдөр 30 жилийн дараа бидний хүүхдүүд өнөөдөр 20 настай болсон. Нэг бү бүгдэн үе гарч ирсэн гисэг. Бидний өнөөдөр хүүхдүүд 20 гарнастай, 23, 24, 25 даа залуучууд болсон. Тэгэхээр цоол шин үе өнөөдөр бидний цаг мөчд дахин давлгалан орж ирж байгаа. Сайн мэдэнэний хүч халд Монголыг өөрчилсөн шиг. Энэ сайн мэдэнэний хүч халд өнөөдөр биднэр дамжуулна дахин энд ирхидээр тараасаа. Монголчуудын дунд энэ сайн мэдэнэний хүч халд билэгрэсэй хэмэхийс бид ч гэсэн тэрхүү сайн мэдэнэний тэр гайхамштай давлгааны нэг илэрхийлэл гэдгийг хэлмээр байна. Тэгм учраас өнөөдрийг сургаалыг би гурван чухал зүйлээ тав хүнийг урамшуулахыг хүсэж байна. Нэгдүгээр нь энэ сайн мэдэнэний хүч шалы өөрийнхөө амьдралын нэг хүчл болгохын тулд. Нэгдүгээр нь Паулг шин хэлсэнчлэн хаанчдын төлөөх сайн мэдэнэний үрдөө байх зүтлийг бид нар амьдралдаа авах хэрэгтэй. Би өнөөдөр сайн мэдэнэний сувг гэдгийг бид нар өөртөө итгэх хэрэгтэй. Сай мэдэй бол зөвхөн пастор номлогч нарын үүрэг биш. Сайн мэдэйг тараах, сайн мэдэйг түнгэлэх үүрэг бол өнөөдөр Христэд итгэж хүн болохны үүрэг байх шээ. Бид нэг нэг хүнийг өөрийнх нь шашинд оруулахын оруулахын тулд энэ даалгарыг авааг. Бид нэг нэг хүнийг өөрийнх нь цуглааны итгэцлийн тоонд нэмгэнт бол дааваг. Харин бидний ярьж байгаа энэ зүйл бол мөнхийн авралын тухай гэдэг бид нар ойлгох шээ. Мөнхийн таму, мөнхийн аврал туу гэдэг өнөөдөр бидний энэ үг бол читхэжтэй. Тэгм учраас энэ бол хүм босны хувьд хүм болж амьдرشны цорын ганц ихтгэл найдар бол эзний амралдал ихтгэх штэ. Тэгэхээр хаанчрын төлөө тэр өртөө байх сэтгэл өнөөдөр ихтгэч хүм болгоны амьдралд байх штэ. Нэгэсэндээ би хаан хэний төлөө сайн мөдөний үрийг би тээх штэ. Би ямар үндэсний төлөө явах штэ. Ямар үндэснөр бид нар сайн мөдийг тарах бай. Ямар үнснүүдийн төлөө бид нөрч очиж чадахгүй гэдэг тэр сайн мөдэйний өртөө байх сэтгэл өнөөдөр Монгоч чуулганд хэрэгтэй. Хоёрдогт нь хаанчлын төлөө явх сэтгэл бидний амьдралд үргэлж байх швта. Паулош, Хожим, Рономын 10 дугаар үүлгдэр хийсэн. Сайн мөдэйг хэн нэгэн сонсхоос нааш. Тэр хүн сайн мөдэйг яаж итгэж чадах вэ? Харин сайн мөдэйг сонсхонд бол хэн нэгэн хүн явж тунгалах швта. Хэн нэгэн сайн мөдэйг тунгалахгүйгээр Тэр хүн яаж Христийн сайн мэдлийг сонсох ёстой бай. Яагад бол Христийн сайн мэдлийг сонссоноор тэр хүний амьдрал авар л өрнө гэдэг Паулакш Роми 10 дугаар бүлэгт дэр хийсэн байдаг. Тэмээ уу очраас 8 сар 2021 онд бид нар сайн мэдлийн төлөө явах сэтгэл өрөндөр Монгоч чуулганд байх ёстой. Бид нар өнөөдөр 30 жилийнхаа амжилтанд 30 жилийнхаа бид нар энэ одоо юу гэдэг нь одоо энэ төгсөлд бид нар сэтгэл хангалуун байх шүү. Энэ бол бидний зөвхөн ихлэл Энэ бол бидний зөвхөн би халаад. Өнөөдөр би биднэр нэгдгэр үеийнхэн биднэр өнөөдөр өөрсдөгөн үр хөвгдөдтэй хань нীলээ. Дараагийнхан үедээ нীলээ. Дараагийнхан үеийн хор 30 та залуучуудааг нীলээ. Аав ээж нь үр хөвгдөд нь хамт таа нীলээ. Хоёр үеэрээ биднэр сайн мэдэн нэтлөө яв гэсэ тэгдэг өвлөх хэвээр. Биднэр өнцнөд рүү явх хэвээр. Ялангуяа Америкт байгаа монголчууд, монгол чуулгнууд биднэр өнөөдөр сайн мэдээ тарах хэрэгцээ боломж өнөөдөр бидний эргэн тойрнө Бид нар гэрээсээ гараад олон хүнцүүдтэй уулзчихна. Өнөөдөр BR BR гэхэд маш олон мянган төвдүүд амьдарч байна. Маш олон 100 хазара хүмүүсүүд энд чинь амьдарч байна. Маш олон 100 өвөр монголчууд өнөөдөр энэ газар амьдарч байна. Бид нар Америкт байгаа монголчууд сайн мэдээ тараханд бол бид нар далаа гатлах хэрэггүй. Харин бид нар зөвхөн гудамж гатлах хэрэгтэй. Төвдүүд бидний хажуунд амьдарч байна. Өвөр монголчууд амьдарч байна. Хасарчууд амьдарч байна маш олон үндтнүүд өнөөдөр БЯР гэдэг бол Америкт хамгийн их олон үндтнүүд бөөгнөрсөн тэм газар. Тэг юм учраас БЯР гэдэг бол монголчуудын хувьд монголчуудын маш чухал тэм стратегийн төв байга гэдгийг бид нар өнөөдөр мэдчихэд. Харин бид нар л өнөөдөр сайн мэдээний төлөө явах сэтгэл байх хэвээр. Сайн мэдээний төлөө өөрийнхөө зориулах, явах, алгах, гүжих, сайн мэдээний төлөө гүөх тэм зөрөлдсөлтөд өнөөдөр бидний амдэр байх хэвээр. Хин нэгэн хүн сонсгоогоор сайн мэдэн яаж итэх вэ? Харин хин нэг хүн явахгүйгээр сайн мэдээг хүмүүст бид нар яаж хүрэх вэ? Тэгм учраас 2020 2021 онд сайн мэдээний төлөө бид нар уртч бай, богиноч бай, хоцч бай, ойрч бай. Сайн мэдээний төлөө явах сэтгэлд бид нар өөртөө дахин давалгаалуун сайн хэмгэж чинь. Дэлхийн даяар тархсан Монголчууд төр чигээрээ сайн мэдээний төлөө дахин төр цооншн давалгаа хүлэн аваа сайн хэмгэж чинь. Хамгийн сууд нь Паул агш шин сайн мөдөний хүч чадал нөхөөр ярта ром номын 15 20 дээр хийсэн би христийн нэр хаан тунглагдааг үү байв тэр газар би сайн мөдөд тараахыг хүсэж байна гэсэн паул одшин зөвсөдгөл сайн мөдөд тэлэх сэтгэл байга сайн мөдөд хаан тунглагдааг үн ямар өндөрт ямар овгуудад ямар газар сайн мөдөд тунглахтааг үү тэр газар би сайн мөдөгийг тунглахыг туулын их хүсэж байна гэдгийг паул од шийсэн байна тийм учраас найзаа Бид нар хаанчлыг тэлэх сэтгэл бидний амьдрал байх штэ. Бид нар өнөөдөр монгол чуулган миний цуглаан, чиний цуглаан, мараа цуглаан, танаа цуглаан гэж бид хизээж ярих тэм сэтгүүдэд бид нар байж болохгүй. Энэ бол эзний чуулган. Энэ бол эзний чуулган. Бид сайн мэдэн төлөө нэгэн хүч болон явж байгаа. Түүнээс бид нар хэн нэгэн панстрийн сүмийг бид нар барьж байгаа биш. Хэн нэгэн хүмүүсүүдийн төлөө бид нар сүмд үлчж байгаа биш. Өнөөдөр сайн мэдээний хүр хүч чадал өнөөдөр чуулгаар дамжуулан илэрхийлэгдэв. Тэгм учраас бид нар эзэн Есүс Христ энэ авралыг өнөөдөр өөртөө амьдралд мэдэрсэн юм болол бид нар сайн сайн мэдээний төлөө эзний хаанчлалыг тэлэх сэтгэл чигсэн бидний амьдрал дүүрэн байх шээ. Дэхэн тул бид нар яах вэ? Харин бид нар энэ хаанчлалын төлөө сэтгэлийг авахын тулд бид нар ямар зүг сэтгэлийг өөртний амьдралд бид нар бий болох вэ? Сайн мэдээний хүч чадал Бид нөхөлийн гих итгэжтэй. Яагаад гэвэл сайн мэдээнд Паулог шүгчээс юм теэр авралт хүргэх бурхны хүч чадал ногтдож байдгаа гихсэн. Сайн мэдээ өөрөө хүч чадлыг өгдөг. Түүнээс тэр хүч чадал надаас гарч байгаа зүйл биш. Сайн мэдээ өөрөө хүч чадал. Эзэн Есүс таны төлөө заглалмаар алахдаж дахин амьдсан гэдэг энэ сайн мэдээ өөрөө тэр хүч чадлыг дагуулж өгдө. Тэр хүч чадлыг шингээж байдаг. Тэгм учраас сайн мэдээ ямар ч хүмүүсийн амьдралыг өөрчлөх тэн хүч чадaltaа гэдэгт бид итгэж шээ. Зарим үед бид нар боддог. За энэ хүн сайн мэдээ яриад хэрэггүй, энэ хүн хижээч хирээ штэд итгэхгүй бахь. А гэтэр тэгэж бодсоноосо болоод бид нар тэр хүн сайн мэдээ хүргэх боломжийг бид нар алддаг. Бид нар амьдралдаа олон удаа тэм жишээнүүдийг харсан. Христийг эсэргүүцэж, үзэн ядаж, бүр Христеийн чуулгыг шатааж Хиristэн чуулганы 70д орохно гэж бодож исэн тэр хүн хүртэл хиristэд итгэсэн түүхүүдийг би мэднэ. Бид нар өртөөгөө цуглаан тахад манай цуглааны нэгэн охин, охины аав н цагдаагийн хушууч байсан. Тэгээ би герт нь тэр өдөр тэр орой оцсон чинь над руу амир их дайраал хашгараал танаа цуглааны хаан байна тэр цуглааныч би очиж бүгдийн хаан бүр гадн шатааг гэж уурж исэн тэр ах. 10 гаруун жилийн дараа солонгост оцсон чинь надтай уулзаад сайн мэдэн өпастрата манай гэр давтамолог гэж хэлж ирсэн а тэгээд би өнөөдөр тэр тэр ахын гэрт хэдэн өдөр хамт байхтаа өнөөдөр тэр сайн мэдэн хүч чадал тэр ахын амьдралыг хэрхэн өөрчилсөн байдгийг олж хараад өнөөдөр туулын их баяртай тийм учраас сайн мэдэн хүч чадал хүний амьдралыг өөрчилж чадна ямар ч хадуг хүний зүрэстгийг сайн мэдэн хүч чадал өөрчлөх болно дараа нь тэр хүч чадал сайн мэдэн хүч чад зөвхөн зөвхөн загмал дээр илэрхийлж. Тэр сай мөдөний төв нь бол эзэн Есүс Христийн загламаа байна. Тэр бидний төлөө бүх зовлон амсаж, заглан тэр аим шигтэй, дардлаатай тэр үхлээрэ өхөж. Тэр загламаа дээрээс эзэн Есүс хүн төрөлхтний гим нүгдийг бурхны өмнө цагаатгах чадсан. Харин тэр загланаа өнөөдөр хоосон байдаг. Яагадг тул тэрээр үхлээс дахин амьсан. Үхлээс дахин амьлахтай бид над амьдрын цоон шин ихтгэл найдврыг бид наад өгсөн байна. Өнөөдөр энд их хүмүүсээр ямар ч хэн үхлээс дахин амьсануда байхгүй. Харин эзэн Есүс үхлээс дахин амлагдсны дараагаар өөрийнхөө дагалдагч нартаа 40 хоногийн турш харагдж энэ сайн мөрийн тэрх хүч чадлыг тэрх сайн мөрийнхлөө үн цэнийг өөрийнхөө дагалдагчдын зүрх сэтгэлд өгч чадсан. А тэгээд эзэн Есүс юу гэж хэлсэнгээр хожим бий дэлгээр дахин ирэх болно гэдэг хэлсэн байдаг. Тэгм учраас Өнөөдөр бид нэн сайн мэдээний гайхамштай хөдөлгөөний нэг хэсгийг өнөөдөр Монгол чуулган бид нэр олох хэвээр байна. Ялангуяа Грейсленд, Бамбл цуглааны хөвд бид нэг том гэрүүлийн нэг хэсгийг хэсэг гэдэг бид нэр олох хэвээр байна. Бидний хувьд өнөөдөр 2021 онд хийхэд маш их бага. Бид нар сайн мэдээний төлөө явх, хийх, уучилх тэмүүрэг бидэрт байгаа. 2021 он Сан Хосси хавцаа Сауд Тэгээ одоо энэ өмнөд БЯР-аа бид нар нэгэн монгол цоглон байгуулахыг хүсэж залбирч байна. 2021 он болон жив бид нар төвдүүдийн төлөө үйлчлээ дахин сэргээхийг хүсэж байна. Өнөөдөр сайн мэдээний дотор бид нар тэр хөдөлгөөний нэг хэсэг гэдэг нь бид нар үргэлж ойлгож бодох ш та. Энэ хөдөлгөөний аа энэ хөдөлгөөний амжилтад болохын тулд өнөөдөр чуулганы итгэлц бодгын оролцоо туйлын гих байгаа. Бид хамтдаа хөдлснөөрөө энэ сайн мэдээний хөдөлгөөнийг энэ сайн мэдээний авралын хүч чадлыг хүмүүсийн амьдралд хүрэх тэр сувган бид нар болч чадна. 2021 он. Өнөөдөр энэ сургаалыг сонсож энэ нийс сай мэдлэний үн цэнээр өөрчлөгдөж, энэ нийс мэдлэний үн цэнээр дахин шинэ амьдралыг хүлээн авсан таны хувьд 2021 он нийс мэдээнд таныг дагуулсан, удирдан, ятгасан, таныг дахин хөдөлгөж, урамшуулсан тийм жил болох болхотой хэмэ хөсөн гөрөөж. Сайн мэдээгээр та амьсгалж Сайн мэдээгээр та давалгаа сайн мэдээгээр та дахин гал халуун байдгийг 2021 онд дахин олосон хэмээн хүсэж байна. Эзэн таны итгэлээр дамжолсон олон хүмүүсийн амьдралд итгэл найдвар өөрчлөлтүүд авчрах болтой. Нөгөө талаар өнөөдөр энэ сургаалыг сонсож байгаа Монгол хүంటిхэн ховд жоохон ч гэсэн нэцарсэн, итгэлийн хавь жоохон ч гэсэн хоошо ухрасан. Эзний хайр ивэлийн нэгэн цагтаа мэдэрсэн хэрнээ Тэр хайр нэрэл эмэлс жоохон өөрийнхөө холдуулсан тийм хүмүүс байв. Би өнөөдөр таныг урамшуулмаар байна. Эзэн өнөөдөр ч гэсэн, одоо ч гэсэн яг одоо тантай хамт ба. Эзэн хизээж өөрийнхөө сонгосон хүнийг хайхгүй. Эзэн хизээж өөрийнхөө сонгосон хүнийг түнр харах үед хизээж хайхгүй шүү дээ. Эзний хайр нэрэл өдрүүлгэн шин байгаа. Өдрүүлгэн эзний өмнө шинжлэх боломж өнөөдөр бидэнд байгаа. Тэгм учраас хэрв таны итгэл ногурсан бол итгэлч нь хугарсан бол анхны хайрата эргэж санаасаа анхтаа Христэд итгэхдээ ямар гал халуун байсан бэ гэдэг та энэ орой энэ өдөр дахин нэгэн удаа бодоосаа тэгээд эзэн та залбир эзэн минь та 2021 онд та миний итгэлийн амдырыг та дахин үрдэж өгөөч дахин та наа бадрааж өгөөч гэж залбираарай найс наа 2021 он өнөөдөр Монголын чуулган бидний хувьд сайн мэдээний Бага хамста 1 жил болосо хэмээ хүсэж байна. Исаи номын 54 54 дугаар дүрд, бүлэгт эзэн бидэнд амласан. Та нар өөртөөхөө майхны хүшиг тана дэлг. Та нар аргамжаага уртсаг. Та нар гадсаан бүхэл. А тэгээд та нар өнснүүд рүү, дорн зүг рүү, тэг өрн зүг рүү та нар өргжин тэлж, өнснүүдийн хайгцсан хотуудыг та нар эзлэх болно гэж эзэн амласан байдаг. Тэгм учраас эзэн гөрний үр удан болсон монголчууд бид нар Өнөөдөр 800 жилийн дараа сайн мэдэнэ тэрх галыг аваад өнөөдөр үндэстнүүдийн төлөө явах цаг бол энэ цаг юм а гэдгийг хэлмээр байна. Яагаад гэвэл сайн мэдэнэний хүч чадал хүмүүсийн амьдралыг өөрчилж чаддаг. 2021 он өнөөдөр энэ сургаалыг сонсон этгээч таны амьдралд гайхамшигтай өөрчлөлт сайн мэдэнэний гал халуун жил болох болтгоо хэмэ хүсэн ерөөжүн. Нөгөөдөр магадгүй энэ номдыг сонсоод өнөөдөр хүртэл христийн өөр хаан амьдралд хүлээж аваагүй Христик миний аварч гэж харахан хэлж чадаагүй хүмүүсээд би таныг өнөөдөр аварлын тэр залбиралд урьж байна. Танд авардах боломж яг өнөөдөр байна. Та тэр аварлыг авахын тулд ямар нэгэн гавья, ямар нэгэн одоо үргэл барьцыг үрг хэрэггүй. Тэр аварлыг хүлээн авахын тулд эзэн Есүс таны төлөө юу хийсэн бэ гэдэгт итгэкл үлдэж байгаа. Есүс таны төлөө алахдаж, Есүс таны төлөө үхтийг амсаж Jesus тэний түү дахин амьсан гэдэг энэ үйл явцад та итгэж чадах юм бол та түүний яг одоо ч гэсэн авралда хүлээн авч чадна. Та түүний авралыг өөрийнхөө амьдралд хүлээн авснаар та яг энэ цаг мөчид мөнхийн амьдралыг хүлээн авах боломжтой байна. Тим хүмүүсээ би өнөөдөр тань тийм боломжийг өгье. Та өнөөдөр Христийг өөрийнхөө амьдралд хүлээж аваарай. Христ таны амьдралд ирснээр танд амьдралын маш их этгэл найдварыг, баяр хөрийг, амар тайвныг тань дүүрэн билгэдэх болно. Тэм учраас өнөөдөр энэ номлолын гис бүгд нэгт хамтаа залбрая. Эзэн Иесүг өөрийнх нь амьдралд хүлэн авах хүсттэй хүмүүсээ өвөл миний үгийг дагаад та нар зүрх сэтгэл дотоод чин сэтгэлээсээ Эзэн Бурхантай хамт нэгт залбраасаа амиг хүсэж байна. Эзэн Бурхан мине та миний гим нүглийн төлөө өөрийн цорын ганц хуу Еесусийг илгээж миний гим нүглийг загалмаан дээр үрч Миний гинх нүглийг төлөө халагтаж өглөөс дахин амьссан танд баярлаа. Энэ өдөр та миний бүх гинх нүглийг уучлаач. Та намайг энэ өдөр өөрийнхөө хүү болгооч. Та миний амьдралтаа дахин орж ирээч. Та энэ цаг мөчөөс эхлэн миний амьдралыг та өдөрдөж та надад мөнхийн амьдралыг билэглэеч. Та надад өөрийнхөө тэр амьдралын удаг учрыг та надад зааж сургаж тамаа Та намайг мөнхийн амьдралаар дагуулач. Та маний эзэн, та миний хаан болооч. Эзэн Есүс энэ нэрээр залбрангуулж байна. Аамен. За тэгэд 2021 онд эзний сайн мэдээний тэр хүч чадал өнөөдөр бидний дотор дахин хүчтэй байгаа сайн хэмээ хүсэн гэрэж байна. Эзэн та бүдийг ерөөх болтугай.